Монгол мэдэх надтай хамт өргөдөг найзуудынхаа ертөнц аялцгаая. Тэн байцгаана уу хүүхдүүдээ. Үйл мэдэх цэцэг утгаар нэвтрүүлэг эхэлж байна. Одоо би зочноо танилцуулъя. Аа ингэж вэ? Гүн гэж. Ингүй. Ингүй юм биш ээ. Гүн. Гүн. Гүн биш ээ. Гүн. Гүн. Аа, гүн гэж юу гэж байгаа юм бэ миний үгүй? А 6 настай тий? Ямар учиртай нэрийг хэн өгсөн миний үед энэ гоё нэрийг? Аав маань. Яагаад ийм гүн гэдэг нэр өгсөн бол асуусан уу? Асуусан. Тэгс чи юу гэж байна? Сэргэлэн болохоор гэсэн. Аа, үлмэдгээ сонсож гин үү? Гүн гэхээр өөр хэсэг орж байгаа. Тий. Гуям гэхээр ирвэрсний хүүхэд. Аа, гүн гэхээр үү? Ха гуям. Аа. Гуям гуям. Аа. Хоёророо л ялгаалт. Тэрүүгээрээ л ялгаатай юм байна, тийм ээ. Чамд энэ нүдний шил бас хүнд ингэж гоё зөгтөх юм а гэмээр гоё зөгөх юм а нүдний шил. Харааны нүдний шил үү? Үгүй. Зүгээр хангараа юм уу? Дэлгэцэн хамгаалт. Аа, дэлгэцний хамгаалт юм уу? Чи ингэж шилээ дандаа зүүдгөө. Унтахтаа л тайлдаг. Унтахтаа ямар компьютер үзэх биш үү, тий? Тий. Чи тэ тийм их утас үздэг юм уу? Үгүй. Компьютер их үздэг юм уу? Үгүй. Утас үзэхдээ нүд захтнаад байдаг болохоор. Аа, аав нь бас нүдний шилтэй юм байлээ, тий? Компьютерээс хамгаалт юм уу? Эсвэл яг харааны шил юм уу? Гангар. Бас гангар юм уу? Гангар гэдэг нь юу гэсэн үг вэ? Зүгээр лаг харагдах. За. Та хоёр гэхдээ үнэхээр лаг харагдж илээ. За ёо. Яг дандаа ингэ зүгээрээ. Аав нь ингэ дээ. Чагдар сураа. За, ямар ажил хийдэ аав нь? Үл. Үл мэдхүү. Аа? Хуйлч. Хуйлч юм уу? За, манай үл мэдэх мэдэн дээ. Хуйлч гэж ямар ажил байдیں۔ Ямар очтой ингэ тайлбарлаа. Тийм ажил. Хийдэг те. За, юу идэг лээ хуйлч хүн чи? Ажлын сайн үл тэгэл дарга болон тэгээ тэр хүнийгээ захирна тэгээс Хэнийг захирах юм? тэр шавнараа. Шавнараа захирна. Аа, за ёо. Тэр хүнийгээ захирна гэхээр найлаа ш. Тэгээ танаа аав чи хуйлч ихээр одоо яг ямар ажил хийж вэ? Чинийг надад тайлбарлаа та. Компьютероор хүмүүстэй юм яриад. За, Тэгээ юуны тухай ярьж байгаа шиг байна чи сонссон уу? Шудраг юмны талаар. Шудраг гэж ямар юмыг хэлдэг вэ мэдхэ? Үнэн ч үгийг. Үнэн ч гэсэн үг. Үнэн ч шудраг гэж юу нь яахыг хэлдэг юм бэ? За, одоо жишээлбэл ингэе л да. Би жишээлбэл ингэж хэлье. Аа, намайг чимгээ гэдэг би үнэн ч байна уу, худалч байна уу? Худалч. За, миний дэргэд бол одоо Бата Болдоо гэдэг хоёр хүүхэд сууж байна. Гэвэл би үнэн ярьж гинэ үү, худлаа ярьж гинэ үү? Худлаа. Тэгэхээр худалч байх нь тий. Гүйн бол хамгийн хөөрхөн хүү. Үнэн ярьж гинэ үү, худлаа ярьж гинэ үү? Үнэ. Үнэ. За. Гэх мэтлээ ярих нь байна те. За, ийм ярьд юм байна. Тэгвэл би ойлголоо. Танаа авчин компьютер руу ингэж харчаал гэсэм. За, энэ бол одоо шудраг үйлс байна. Энэ бол одоо худлаа үйл байна гэж ярих уу? Тий. За, чиний зүйлтий чи харж болох уу бас? Гангийн юм болохоор чиний бүх юм чи харамар санагдаад. Энэ яадаг учиртай зүйлтий? Өвөө маань өгсөн. За, өвөө нь яах гэж өгсөн юм миний вэ? Аль Намайг далт чи. хамгаалаарай Аа, яшиг далт чи энэ чи олон хүн үзэж болохгүй те. Би бас нэг манай юм бас намайг хамгаалаад бас ийм адилхан зүйл өгсөн. Даанч би тэрийг тастаа хийсэн. Үгүй чи яаж байгаа ингэж гүйн шиг яагаад урандаа тасцсан? Айр дуурдах гэрэндээ. Яагаад? Чамайг хамгаалж ах чинь уур үрдэгтэй тийм. Ингээ гүйн шиг ингээд гой зүүцэн явж байгаа ч тийм ч тоо. Тайлж байгаа тэрийг засуулаагүй байгаа. Аа, ээжтэй хэлээ засуулчих. Миний үгийн ээж нь хэн гэдэг лээ? Ерөөл. Гүн мөн гоё нэртэй ёо. Чи сонсож гин үл мэд. Ерөөл. За, юу гэж байгаа илээ? Ерөөл. Юу гэсэн үг юм? Хүнийг өрөөж өгдөг ерөөл. Өө, яг үнэн. За, энийг их дуртайч чи мэднэ те. За, гуруулаа нэг ерөөл хэлээдгээ ээжийнх нь нэрэмжит. Ерөөл агасаа. Өө, зөв сайн байна. За, гүйн Амжилт гэсэн. амжилт хүсье. Сайн байна. Би болохоор бүгдээрээ а Үнэн ч байгаа. Үнэн ч байгаараа би болохоор штэ бүгдээрээ эрүүл байх болтугай гэж өрөөе заа юу. За, ийм гоё нэртэй ээж нь ямар ажил хийд юм бэ? Хувцас зарж фористер мористер машин зардаг. Хувцас зараа. Тэгээ дээрэс нь бас машин зард юм уу? Тий. Тэгээ тэр машин Forester гэдэг машин юм уу? Аха. Чи Forester гэдэг машин мэдхүү үл мэдхээ. Мэдгүй анх удаа сонсч байд. Би бас бараг л анх удаа юм уу? Тэр чи одоо яадаг машин болохоор Forester байдээ. Бас джип зардаг. Ааха, тэр Forester чи джип юм уу? Үгүй. А, Forester нь өөр машин юм уу? Аха. За, чи тэгээд ер нь машин дуртай юу? Ээж Дуртай. машин зардсан юм чи. За, хамгийн сайн машин нь ямар машин юм шиг байна ер нь? Фористер. Яагаад? Амар хурдан явдаг бензин удаан дуусдаг. Аа. Манай Фористертэй хар. Хоо. Тэгээ ерөөсө бензин дуусахгүй байна уу? Удаан дуусдаг. Ойлгож ийн үйл мэдхэ бензин юунд хэрэгтэй гэдэг машины. Машин нь хоол гэсэн үг. Яг үнэн зүйтэй. Хоол тавьж явахдаа хэрвээ бензин байхгүй бол явж чадахгүй. Хэрвээ Яг үнэн. бензин байвал явж чадна. Зүйтэй. Одоо хүн чинь одоо хоолгүй байвал яах вэ? Алхаж чадахгүй. Амьдрч чадахгүй шүү, тийм үстэй, юу алах вэ тухай. Тэгэхэд чин машин чи адилхан шүү, өөрхийн амьтан тэгэл хоол нь байхгүй л явж чадах байл чин тий. Тэгээ сонсоод тахгүй би онсгоо мартлаа. Манай үл бид хинт нэг онсгоо өөрхийн амьтан цаасан дээр биччихээд тэг чамаар таалах гээд байгаа байхгүй. Бушуухан шиг таалахгүй бол мартчих гээд байна гинэ. Хоёулаа тэгвэл онсгын таач идэх үү? За. Чийчсэн юм уу? Аха. За. Хар хураг ясан бөөртэй тэр үвэ. Ингээд нэг юм хар хураг байд юм байна л та. Тэр нь ингээд ясан бөөртэй юм байна л да. Яаж хэцүү юм? А? Үхэр биш. Аа, юу юм болов үл мэдхэ? Тогоо биш үү? Аа, ясан бөөртэй хар хор. Юу яст мэлхий юм уу? Үгүй. Хар хураг гэж ямар амьтан байд юм мэдхүү чи? Тэнд өсөж тавсалж юу болов? Үгүй, харин эхлээд тэр чиг хүн ойлгох ёстой байхгүй юу? Яг юу хэлээд байгаа? Ойлгож утгыг нь хэлнэ. Тийм, яг үн. Чи өөрөө тэгвэл тайлбар. Ер нь хар хураг гэж ямар амьтан байд юм? Аа, хар хураг гэдэг нь хоньны хүүхэд. Хоньны хүүхэд буюу төлн байхгүй юу? Тэгэхээр хар өнгөтэй юм байна л да, зөв үү? Хураг чинь ингээ ямар вэлээ? Сексисэн буржисэн тий. Сексисэн буржисэн юм хар, ийм хураг шиг л юм байх нь шүү дээ, ойлгож байна уу? Бөөр гэдэг чинь хаана гэдэг лээ? Бөөр. Нурууны урталт гэдэг. Хавиргын урд. Аха, энэ далны доор байд юм байна. За, зүйтэй сайн байна. Бөөрийг мэдэж байна. Ясан бөөртэй хар хураг. Нэр тийм байж болох юм байна те. Хар хурагтай ясан бөөр. Биш. Хотлоо авчиндаа хоёлоо те. За би тэр бууж өглөө. Хоёлоо буугаад өчгөө. Тий. За. Мойл. А? Мойл гэдэг жимс. Оо, мойл гэдэг жимс мэдхүү чи. Мэднэ. За, илүү надад тайлбарлаа. А дотроо ястай нэг юм. Яг үнэ. Ямар ястай лээ тэр нь? Ийм бөөргий жижигхэн. Бөөргий жижигхэн. Тэгээ ямар үлээ ийм бэржгэр штэ санаж гинөө. Тийм учраас мойл идчихсэн. Харин би ч гэсэн идчихсэн. Би ясаг хэлье. За тэг, за тэг. Ясан дотор мөнгө, мөнгөн дотор алт тэр юу вэ? Бас яс байна яана. За байж. Ясан дотор мөнгө, мөнгөн дотор алт. За байж. Мөнгө чинь байна штэ. А төмөрөн мөнгө юм уу? Чи мөнгө мэдхүү төмөрөн? Мэдгүй. А мэднэ. Алт. Үгүй, алт чи ямар өнгөтэй вэ? Ийм шар. Шаргал гялалцсан өнгөтэй. Мөнгө ямар өнгөтэй вэ? А ногоон. Би тий бодлоо яриад ямар вэ? Саарл. Тий, бараг саарл. Цагаан заяа юу? Хаан цагаан. Цагаан өнгөтэй. Ясан дотор мөнгө, мөнгөн дотор алт тэр юу вэ? Оо би мэднэ, би мэднэ, би мэднэ. Шагаа биш те. Миний дуртай хоолохгүй тэр чи. Манай үл мэдхий идэж чаддгүй бол тэр юу вэ? Өндөг. Мөн үү? Мөө. За, яагаад үү гэдгийг чи тайлбарл та. Яагаад ясан дотор мөнгө, мөнгөн дотор алт гэж хэлж байна. За. Би ч хөө. За тэг. Өндөгний гадуур нь яс айд штэ. Тэрийг ясан дотор мөнгө гэж байгаа штэ. Дотор нэг өнгөгүй юм байгаад байд штэ. Тэрийг тэгээ алт гээд нэг шар өнгөтэй өндөгний дотор юм байж штэ. Тэрийг. Аа, ойлгосон үл мэдхэ. За, одоо чи өндөгн дуртай юу? Дуртай. Хэдийг иддэг вэ чи? Өдөрт 2-ыг. Йоо. 2-2-ыг. Би бас 2-ыг иддэг. Бүр 2-ыг ч байтугай зөндөө идэх дуртай. Манай үл мэд хэдийг иддэг мэдэх үү? А 3. За яг хөө нэгийг ч гэсэн идчихвэл их юм шүү. Гэтэ барахгүйсэн гинэ. Нэгийг бараагүй. Нэгийг бараагүй юу? Нөгөө хоёрыг бол суп. Суп идсэн үү? Аа за болж аж. Яг зөв. Манай эвэ ингэж хэлдэг. Өндөг чи хортой гэсэн. Яагаад? Веган хоол дээрээ гэдэг. Аа, чиний имэж арай өөр байхгүй юу? Танай имэж нь болохоор угаасаа нөгөө цагаан хоолтон, угаасаа одоо итгэл үнэмшлээсээ тийм бас хүмүүс байгаад. За, миний үчи игчтэй юм бэлээ те. Тий, үжин. Үжи игч чинь сургууль зурд юм уу? Тий. 3 дугаар анги. Игчтэй хүн чинь их жаргалтай гэж би боддоо шүү дээ. Яагаад гэвэл игч хүн чинь ингээ халамжтай. Чамд одоо халамжилгүй. Игчгүй бол ганцаараа ээж аваагаа ажилдаа хахад ганцаараа юу ч хийж чаддгүй. Яг үнэ. Игчтэй хүүхдүүд азтай игчтэйгээ хамт тоглоод ахтай юм хүндээ ихтэй хүн азтай дүүтэй хүн азтай. Азтай тий. Чи сайн байна. Чи одоо игчтэйгээ сайн цэцсэн үү? Муудахгүй байгаа юм миний хөө. Гайгүй. Миний үг загинж гин үү гайгүй юу? Гайгүй. За гайгүй игчжээ. Та хоёр хоёлаа жишээлбэл телевизээр үзвэл хамтдаа нэг нэвтрүүлэг нэг Google-тэй үздэг үү? Тий. Юу үздэг үү та хоёр хамтдаа? Google-тэй үзэх үү? Тий. Одоо ингээ хоёлаа тоглоно штэ. Тоглоул. Ана бид хоёр холбогдож тоглодог гэсэн Roblox-оор холбогдож тоглодог. Би Анатагаа Minecraft-аар гар утсаараа холбогддог. Ааха. Mobile дээр хүртэл. Юун дээр? Mobile. Mobile гэж яа дээ? Хүнтэй байлталж тоглодог. Оо, тийм бас байд юм уу? Тий. Аа, за. Хүй би таараас нэг юм асуудах уу? Юу? Бас PUBG. Аа, харин тий та нар ингээ дандаа миний мэдэхгүй юм яриад ах юм. PUBG-г бүх хүүхдүүд тоглодог. PUBG сонирхолтой. Бас mobile сонирхолтой юм уу? Сонирхолтой. Би нэг юм асуу. Та нар нуугдаж тоглодог уу? Тоглодог. Йоо, тийм байлгүй дээ. За яаж нуугдаж тоглодог вэ? Яар та. Хаасаагүй нуугдаад тэгээд шүүгэн дотор анаа бит хоёр нуугдаад тоглодог гэсэн шин. За болж. За тэгвэл тоглолт юм байна. Дөнгөж шкаф гарсан үед нь штэ. За. Нуугтаж тоглодог байсан. Тэгээд дөнгөж шкаф гарч эхэлж байхад нуугтад тоглолтыг зохиож ихсэн. Ана бит хоёр. Тэгээд шүүгийн дотор нуугтангууд их чинь сайхан төрөө тийг хаалгад ингэж хааж байгаа дүүн тэр дотроос аягүй гоё юм зэ. Харах дүүгээ айлгатан зэ. Харах нуугтдаг хүүхдийг хаддын мөнгө аваад өгдөг гэд хэлсэн. Яаж байгаа өөр хэмт. Тэгээ нөө дүүн уйлсан уу? Ингээ гараад ирсэн үү? Ханхад ногтдаг хүүхдэд хадын мангас авч өв. Гайр тэгж хэлсэн гинэ. Та хоёр арай тэгдгүү юм байгаа юустэй. Тэгдгүү. Би гигэлэг тэгээ бамбруушаа тэгээ ичдэг шин. Тийм үү? Тэгээд нэг өдөр маргааш нь олсон чи байхгүй болчихсон. Хадны манга аваа явчихсан байна уу? Тий. Хаашаа аваа явчих? Тэг буцаач өгснөө чамд. Манай наа аваа шийдсэн байсан. Анаа чи хадны манга байсан юм бэ тий? Би ингэжсэн шалаа угаачаад гараа угаадаг каратан дотор хөлөө угааж ягаад хойшоо саваад толгоогоо. Би чи яагаар гар угаадаг карант руу аваачиж хөлөө идэг байна. Жууны штэ тэг. Байн дугаагаач. Байн дугаагаач. Гэтэ би сурцсан. Байн дугааж байгаа. Тийм байлгүй дээ. Байн руу саваа унчаагүй. Байн руу саваа унчаа. Хүй, байн руу савж унах гэсээс нэрээ та хоёр одоо усанд орохдоо өөртөө ордгоо эсвэл та хоёрыг ээж аав нь юм уу эгч нь оруулдгоо? Намайг 3 нас байхад ээж аав. Оруулдаг. Намайг 4 нас 5 4 3 2 1 бастай байхад оруулж исэн. Одоо би зүгээр анаатайгаа ордог. Анаатайгаа орчдгоо. Би лав ганцаараа усанд орж чаддаг. Ер нь 7 хоногт хэдэн удаа орох уу? 7 10 4 10 10 4. Юу гэсэн үг юм? Өдөрт хэд орд юм? Бүлтэг эдэр ингэдэг 10 удаа усанд ордог. 5 хоногт 10 удаа. Өглөө 1, дахиад 2, дахиад 3, дахиад 4. Хин бэ? 5. Хин тэгж орд юм? 6, дахиад 7, дахиад 8, дахиад 9, дахиад 10. Үлсээ тэгэхээр 5 хоногт 10 хоног байд юм уу? Тий. Бэж та 7 хоног чи 10 удаа орд юм уу? Тий. Өөрөөр хэлбэл чи өдөрт хэдэн удаа орд юм? Нэгээс бага. Тэг. Нэгээс бага орд юм уу? За яах ямар ч гэсэн цэвэрхэн байх хэрэгтэй хэдүүлээ тийм үү? Яагаад хүн цэвэрхэн байх хэрэгтэй байлаа надад тайлбарлах та. Цэвэр юм байх хэрэгтэй. Яагаад? Юу хэрэгтэй? Өөрсдийнхээ төлөө. Яагаад? Хэрвээ ингээ халтар байгаад байвал тэр халтар юмн дээр чи юу тогтдог гэлээ? Хорхой. Янз бүрийн шавж, хорхой, муухай юм жижигхэн нян өөттэй. Тийм учраас тэд нар яадгүй дараа нь хүний манай гэрт зарим хорхой байдаг. За ямар хорхой вэ танай? Бүр жом ирсэн. Юу ээж ин тэр жом одоо тэнд? Манай байндаас ээжийг усанд оруулах жооход. Йоо, ээж нь айсан уу? Шар жом. Йоо, тэр ээж нь орилсон уу? Яг усанд орохоор байн руу харж байхад жом гарч ирсэн байсан. Тэгжсэн чи аа гэд. Тэглгүй яа дээ бурхан минь би ч гэсэн айна. Манай амар жом шар жом байсан. Манай овоонд 2 удаа жом гарч ирсэн. За тэр удаа хаанаас гарч ирээд энэ тэр жомнууд? Манай аав гэхдээ хор цацсан. Одоо тий харин хор цацчих заа юу. Манайх өрөх тавьсан жомны өрөх. Оо бас жом өрхтэй байд юм уу? Тий. Үгүй тэр удаа тэр юугаар өрхөлөх вэ тэрийг? Нэг нүхтэй саваад тэгээ тэн дотор нэг жижиг сажиг нэг идэх юм хийжээ тэгээд жом тийш оронгууд нөгөө нэг бариад авчих тийм үү? Оо тийм үү? Тэгээд жом гарч чадахгүй. Тэгээд дараа нь яг тэр жомыг хаагдсан бол тэр өрхөө аваад тэгээ нүхийг нээж агаад шууд байн руу игээ шатаачдаг. Бас шатаад юм уу? Ямар амар зовлонтой авт юм бэ тэр. Газар уу? Йоо, өстө нэг тамалт юм байна тэр мө жомыг тий өөрх амт. Аваачаад эхлээд өрхтаад дараа нь аваачиж байн руу хийгээд тэгэнгүүтээ газар шатаач тийм үү? Шидэ ичдэн шүү. Үбэр шидч тийм үү? Зовлон жом байна. Унгаад зовлонтой юм байна. Зовлонтой юм байна. Өстой лайтай. Лайтай. За яг тэгдэм аа. За яг хөтэ тэгтээ өөрхийн амтан тэгэл жом нөгөө нэг шумуул өөр чинь янз бүрийн хорхоо ялаа энэ чиг өөр хийдөө тэгэл хэдийгээр бид нарт онцгүй ч гэсэн чаавас амтэн штэ тий. Тийм хөөр хийдэг өөр газар байгаа. Аалц тий өөрхийн амтан. Аалц чи өстө хайр найргүй аална штэ манай үл мэдэх бол тий. Гიშгээл зохиол тавчгаар алдаг үлээ яадаг үлээ. Би чи бүр амар сум улаан алт харсан. Юу харсан? Би үсэг хэлжтэй. Амтны хүрээлэн амар том үслэг алз ган дээр явуулж ирсэн. Бас могой барьж исэн. Пөөг чи. Мангар том бүдүүн. Юу ээ, тэр өрхтөд барьчаагүй юу арай? Барьчаагүй. Бариад өрхтөд аваачаад. Хүрээлнээс. Амтны өрөөл юм уу? За. Тэгвэл арай хамаагүй алж болохгүй бах тий. Тий. Том аалз Тэгсэн ч чинь гэсэн манай тий. дүү шууд гიშгцэн. Хэнийг? Аалзан дээр. Нөгөө том аалзыг үү? Тий. Яг хүүти тэгээ яасан зүгээр үү? Хөлийн таслаа ийцэн. Тэгээ яасан, тэр амтны өрөөлөө яасан? Гомдсон уу? Үгүй. А. Тэгээд тэр аалзыг аваа зогтаацсан. Хаашаа? Байр руу. За, тэгээ яасан? Үгүй нэг шилэн сав руу нь хийцэн. Аа. Заагаад. Буцаагаад уу? Аха. Нэг хүлгүү болгоод уу? Тий. Яа. Тэр нөгөө амтны өрөөлөгийн улсууд ингээ харсан чинь "Оо, хайртай нөгөө муу аалз нэг хөл байхгүй болцсон байх юм байна, тийм үү? Йоо, аал үнэ. За, яг хөө гэхдээ аалз олон хөлтэй юм чинь ямар ч байсан нэг юм тэгээд нэг гайгүй явах хаа тий. Жижигхэн бол ургаад явчих яах вэ? Магадгүй бас жижигхэн хөлж ургадаг гэж магадгүй л яа. Тэгтээ амар сэжгийн Сэжгийн үү? үслэг Үслэг харин тий. Йоо, чи яаж барьж байна тэрийг? Аа, наалтаж явуулсан. нөө өсөн үү? Гаран дээр үү? Аха. Чи ямар төвчээртэй юм бэ тэгээ тэрийг явуулж идэг. Могоо гаран дээрээ явуулж. Могоо ямар байна нэрэ, барьсан чи өрсөн чи ямар байна? Гараа ингээ ороогоод. Гарыг чи ороогоод уу? Үгүй, гараа ороогоод барьж үзчихсэн. Могоо өөрийнхөө гарыг уу? Аха. Могоо чи гартай юм уу? Үгүй, могоогоор өөрийнхөө гарыг А, өөрийнхөө гарыг тойруулсан юм уу чи? Аха. Йоо, чамаг тийм үү? Хазчаагүй биз? Хазаагүй. Чи чадах уу? Могоо аваад ирвэл энэ чадахгүй, өлвэдэх чадахгүй. Тэр хараа харсан марцыг хараа. Одоо могоо аваад ирсэн юм шиг царайтай болцсон сууж ш. Дүүн амар зөрөгтэй байгаа зү. Дээрээ шууд гიშгчээд нүлцхэн гараараа аваач хин гэдэг нь. Яг ү нөгөө аалзыг үү? Йоо, танаа дүү чи одоо хэдэн настай юм бэ? Тэр нөгөө аалзын нэг хөлийн гიშгчдэг чинь хэдэн настай дүү юм? Хоёр. Хоёр настай. Аа, миний үг яг төрсөн дүү юм уу? Үгүй юм бэ, тий? Хамаатны дүү юм уу? Тий. Аа. Хамаатай ихчтэй. За, гурлаа аалз могоо жоом гурвыг орхиод байна штэ. Одоо нэг арай өөр юм ярил л та. За, Би биш хөгжилтэй өөр юу яаж болох вэ? Хөгжилтэй бөгөөд их сонирхолтой чиний ярих дуртай сэдэв бод би найзуудын тухай ярих дуртай гэж би сонссон мөн үү? Мөн. За, чи найзуудаа надад нэг нэрлээч, хин хин гэдэг найз байна. Миний хамгийн сайн найзууд уу? Анар, Намуу, Манай За, тэгээд өөр Шижир оюун, Шижир оюун. оюун. Чи дандаа охид юм уу да? манай Намуу охин байна тий? Аха. Шижир оюун охин уу? Аха. Анар ч нэрхтэй. Анар эрэхтэй. Та дөрөв найзлт юм уу? Амар мэд гэл нараа. Аа. Отоочер. Юуг нэ үл мэдхээ. Манай ангид бас байдаг. Тэр бол миний цэцэрлэгийн ангийн найз. За, ойлголоо Манай би. ч гэсэн цэцэрлэгийн анги би хоёр анар гэдэг найзтай. За. Дөрөв анар гэдэг найзтай. Үх, нэрээ юу? Би гурван өн бэлэгт гэдэг найзтай. Ямар олон найз. Манай Йоо, хоёр төрөг. Та хоёр яаж найзуудаа танд юм бэ? Ийм олон найзтай. Таних уу тэгээ бүгдийг? Уран бэлэг бас байдаг. За. Миний хамгийн сүүлийн сайн найзыг хэлэх үү? За. Урангоо. За, урангоотой яагаад найзлахаар болов чи хамгийн сүүл? Хамгийн сүүлд Аа, урангоогийн ямар чанар нь сайн байна? хөөхөн инээдэг. Хөөрх яг чам шиг хөөрхөн инээдэг үү? Үгүй. Чамаас ч Надаас хөөрхөн үү? Хүүх, одоо чамаас Эмэгтэй. хөөрхөн инээдэг гэхээр ямар хүн байдаг байх нь вэ? За. Урангоо миний ангийн харсан хамгийн хөөрхөн хөхөд. Аа, за, тэгээ чамайг найзлаа гэсэн чи найзлсан уу? Аха. За, чамайг бас хөөрхөн гэж энэ урангоо үгүй юу? Лаг харагдаж гэсэн. Аа, лаг харагддаг нэрэ хөвгүүд ч гоё л та тий? Тий. Анар лаг. Анар бас лаг уу? Аха. Юугаараа лаг уу? Анар лав олон өнгийн арандаатай. Би ч гэсэн олон өнгийн арандаатай. Аа, бас тэрүүгээрээ лаг болд юм уу? Аха. За, гэрэлт наран юугаараа лаг уу? Бас олон өнгөтэй. Тэгээ бас үзгэн алуу болсон ч аваа л гэдэг. Хоо, тийм үү? Аха. Ямар Би лаг юм одоо бэ? баг Чи хэдэн үзэг алга болгов? би юу? Аа, чи Таван үзэг алга болгосон. Үгүй, чи би ингэж бодож чинь чамайг. Чи эсвэл урангоод бэлэглээл, эсвэл намуунаад бэлэглээл, эсвэл шижир оюунд бэлэглээл. Тэгээл хамаг үзгээ дуусгач юм биш үү ер нь? Үгүй. Үгүй юу? Яг уу? Яг Чамайг ингээ шижир оюун. Намайг Үгүй, чи ямар лаг юм бэ гэнгүүт нь за мэ гэл нэг үзгээ өгöd байгаа юм биш вэ? үгүй. Аа. Намайг биеийн таймаар очиод ирэнгүүт миний үзэг алга болчдөг. Хаашаа дуулчт юм бэ тэр одоо? Манай нэг Лаг биш хүүхэд авчаад байна уу? аха Аа, харин тийм л юм шиг байна. жоохон юмтай өгөхөд гордоод Аа, хөөрхийдөө. Гэхдээ хүний юм бас гуйхгүйгээр авч болох уу мэдхээ юу гэж бодож байна? Болохгүй. Болохгүй бах тий. Тий. Уг нь бол хэрвээ ингээд үзэг өөрт ингээд ингээд байхгүй байгаа бол найзаасаа гуйгаад авч болно шүү дээ, тий. Бас багшаасаа авч болно. Багшаасаа авч болно. Багш амар олон үзэгтэй. Багш тэгээд байхгүй бол үгүй шүү дээ, тий. Багш 13 үзэг байгаа. Пэ нэрээ ямар олон үзэгтэй юм бэ? Тэгээд ахиад дэлгүүрээс 30 үзэг авсан гэсэн. Яагаад дандаа үзэгээ хайсан хүүхдүүдэд өгсөөр байгаа дөө? Тий. Аа за. Тэгвэл танаа багш чинь лаг юм байна, тий? Хин гэдэг танаа багшийг? Сумья. Сумья багш нь уу? За багш. Хүүхдэн дээр Сумье гэд тэр нь амар бурхан шиг хүчтэй. Аа тийм байт юм уу? Аа. Сумье гэд. Тэгвэл танаа багш чинь тэр биш вэ? Сумье. Үгүй Сумья. Сумья юу? Тэгэхээр бурхан шиг биш вэ арай? За. Тэгвэл сайн багш байна те, та нарт үзэг өгөөл. Хичээл сайн зааж гин үү? Аха. За. За чи тэгээд цаашдаа ер нь хэдэн хүүхэдтэй дахиад найзлая гэж бодож байна? Одоо танай ангид лаг мөртлөөсөө хөөрхөн охин хэр байна? Одоо хинтээ найзлах үлдсэн? Байхгүй юм шиг байна да ер нь. Хамгийн өөрхний чи найзлсан биш үү ер нь? Шижир оюун миний ард суудаг. А шижир оюун чинь бас хөөрхөн те? Яг ард чинь сууд юм уу? Аль үлбидхээ чамд байна уу хөөрхөн гоё инээдэг охин найз мэз? Уран бэлэг л байгаа. За уран бэлэг яасан хөөрхөн инээд юм уу? Гайгүй. Тэгсэн мөртлөөс жалчаа. Оо бас уу. Жалчаа гэж ямар хүнийг хэлдэггүй энэ чи мэдэх үү? Мэднэ. Хүний өдөөс ингээд яриа л байна. Үнэ үү? Юу гэж ярих вэ танаа? Хэн блэ найз чинь нэр? Уран бэлэг. Уран бэлэг юу гэж ялчих вэ? Тэгээд над чиг юм байна. Тэгээд багшийг юм ярих хүсэхгүй байхад эрийг тэгсээ тэрийг тэнгэн гэд ялчаа. Өө ямар хэцүү юм бэ? Тэгтээ чи найзалж байгаа юу? Болцсон юм уу? Би уран бэлэгтэй найзлаг. Аа за. Ганцхан 2 сайн найз байгаа. За. Тэр нь надад 18 сайн найз байгаа. 18. Тий. Пэ үл мэдхээ. Энэ улсад 18 сайн найзтай баг. Чи одоо хоёрхан найзтай байх. Үгүй хоёр штэ. Нэг хүний хэлэхээр тэр чалчаа. Оо тэр чи муухай. Тэр далжгар. Тэр өөр ямар гэлээ чи? Бүгдийг аваач голчих юм аа. За. За ингээ одоо гурлаад. Бүгдээрээ мөрөөдлөө яриадах. За ёо. За ямар мөрөөдөл байна вэ? Хэрвээ ингээд чамд за хүслийг чинь биелүүлье, мөрөөдлийг чинь биелүүлье гэвэл үл мэдхээ. Ямар мөрөөдөл хэлэх вэ? Том болно. За, гүн. Баян болно. За яагаад том болох юм чи? Том болохоор яах юм? Тэрийгэ тайлбарл. Ээж аваагаа авч явна. Хаашаа? Хоёр үр дээрээ суулгаад. Үгүй юу? Хаачих юм тэгээд. Чи арай даахгүй баха. Надаас чи аав ээж. Том бодоод ээж аваагаар чирч авч явна. Тэг чамд чирэгдэл явах уу тэр хоёр? Ингээд бачитаг чи тэгүнд явъя. Чирэл аваа явах юм бэ? Зөв үү? Яа чирж явах чи? Ээж аваагаа авч явна. Хаашаа авч явах гээд байгаа юм бэ? Тэгээд ээж аваагаа харин тэгээс ээж авдаа мөнгө өгөн тэгээд авч явна ш. За чи яах юм баян болж? Хүссэн юм аав. Жишээ нь. За хүссэн юм юу байх вэ жишээлбэл? Тоглоом. За өөр. PlayStation 5. PlayStation 5. За өөр. Samsung. Амаа над хөх Samsung авч өгсөн. За одоо тэг хар Samsung авах юм уу? Цагаан. Цагааныг авах юм уу? За өөр юу авах юм? Чи баян болцсон юм чинь аваад л шүү дээ. 19 давхартай гэр. Ээ, бурхан минь тэр олон давхраар яах юм? Өдөр болгон нэг давхар дээр нь хоноод ах юм уу? Аха. Ганцаархнаа амьдрах юм уу чи 19 давхар? Найз нөхөд. Найз нөхөдтэйгээ амьдрах юм уу? Хайртуудтайгаа. Хайртуудтайгаа. Үеэлүүдтэйгээ. Үеэлүүдтэйгээ. За. Нэг өрөөг сугалж авна. Суглаа таашаа авчих юм. Тэндээ амьдрна. Тэгээ бусдыг нь болохоор хайртуудтай өгчих юм уу? Аха. За ойлголоо. За өөр байна мөнгө байна. Онгоцоор нисээд өөр улс руу явна. Америк руу. За тэгээд тэнд юу хийх гэж байгаа? Баатрын өмсгөл өмсөж тэгээд цэцэрлэг рүү явж мод хүүхдүүдийн төвшин өдөр мөдрөөр очиод баатруудын ажил хийх юм уу чи ер нь баян болчоо тэгээд? Үгүй. Зүгээр л мөнгөө өрөөл ингээ байж ах юм уу? Тийм. Мөнгөө үрж амьдрна. Мөнгөө үрж амьдрна зөө. Мөнгөө үрчээд дахиад ажил хийхгүйгээр автоматар шууд мөнгөтэй олчихно. Мөн үү? Тийм л юм шиг байна тий. Автоматар цаас мөнгө хийгээд аваа. Хизээж дуусахгүй. За. Тэгээ тэрнээсээ сугалж аваа. 30 мянга 40 мянга. Гоё мөрөөдөл байна. Гэтэ штэ хүн дараа нь штэ үйд штэ мөнгнөөс. Тийм учраас чи дуртай ажиллаа хийгээрээ за юу бас хажуугаар нь баян болчоо. За ямар ажил хий гэж бодож чинь чи дуртай ажил чи юу вэ? Дуртай ажил маань дээшээ харж хэвтэх. Үгүй. Юу юм? Суух. Сурах. Юу сурах юм чи? Гал командын ажил. Гал командын ажил. За наа чин гоё ажил биш. За, миний мөрөөдөл юу юм мэдэх үү? Дараа нь одоо ингээд би том болсон, баян болсон. Тэгээд гал командын ажлыг маш сайн хийдэг Гүн гэдэг том хүнтэй би уулзна. Тэгээд дараа нь аав ээжигээ чирч авч явах нэгэн сайн залуу үл мэдэхтэй би уулзна. За, ингээд та нартай бүгдээрэнд нь, хамгийн гол нь та нар эрүүл энх, азтай жаргалтай байхад нь уулзъя. За юу? Үл мэдэх чирсээ л яах вэ? Гэхдээ тэр чин миний хүн чинь аав ээжигээ авч явна, хайрлна, тэ? Тийм, миний хүн чинь бас мөрөөдөл нь гоё байна, гоё байна. За, ингээ гурлаа нэвтрүүлгээ өндөрлөе. Чи дуу дуулуу, шүлэг уншив энэ ч доо. Чам тийм байгаа юу ер нь? Байгаа. За, нэг дуулчих за. Аавтайгаа, ээжтэйгээ хүсэл хайрын мод тайрж байна. Өнөөдөр тарьсан мод бүхэн ууд Монголд минь ургандаа. Тийм ээ, бид нар бүгдээрээ тэрбум мод тайрж байна. Тийм ээ, бид нар бүгдээрээ тэрбум мод тарьж байна. Эмээтэйгээ өвөөтэйгөө хүсэл хайрын мод тайрж байна. Өнөөдөр тарьсан мод бүхэн уудам Монголд минь ургандаа. Тийм ээ, бид нар бүгдээрээ тэрбум мод тарьж байна. Тийм ээ, бид нар бүгдээрээ тэрбум мод тарьж байна. Ангиараа гэр бүлээрээ ясан ч гэж сууж байна. Тэрбум мод тарих тийм амархан гэж, ангиараа гэр бүлээрээ ясан ч гэж сууж байна. Тэрбум мод тарих тийм амархан гэж өө. Оо, за. Үү гэдэг нь хамгийн зөв юм байна те. За, ёстой гоё дуу дууллаа. Манай нас энэ дуу мэднэ. Аа, мэднэ. Миний үү бас сураарай. За юу. За, ингээд бүгдээрээ Мэдхээ чи дуу дуулж чадах юм уу? Чадна. Чадна уу? Манай үл мэдчих амар дуулдаг байхгүй те. Нэвтрүүлэг дууссаны дараа чи найздаа зориулаад нэг дуу дуулаад өчөр, за юу. За. А гурлаа харин нэвтрүүлгээ одоо дуусгая. Тэгэхээр өнөөдөр энэ мундаг ирээдүйн том баян хэн гэдэг найзтай болов хоёлаа? Гүрний. Дахиад. Гү ин и. Гүрний. Гуйн. Гүн. За, гуйн маань хэдэн настай байлээ? 6. За, ингээд найзтай хоёлаа ямар бэлэг өгөх хэлээ? Батасан замын ашигтайсан гой зарим өглөг. All you want бүгдийн нэг дөрөс гэр ах бараа бууны тэдгүүрийг ах эгчнээс нь гой тар дөрөн байдаг үе. Тоогоор бодох хурлаг Facebook мэрэ агчээс гой өөрийгөө Тий, гуйнг ингээ нүдний шилтэй гуйнгийн зургийг те. Google-дэгийн болгох чинь чи тэгэхээр нь гоё ингээ будаараа, заа юу. Би ингэж гоё будсан шүү гэж зургаа явуулаад, тэгээд би нэвтрүүлгээ сайхан дурсаад ханандаа өлгөөрэй, за. За, ингээд өнөөдрийн зочиндоо баярснаа илэрхийлээд дараачийн нэвтрүүлэг хүртэл баяртай.